Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Бид та бүхэндээ 11-р ангийн Огторгуудах Виктор ба түүн дээр хийгдэх үйлдэл сэдвийн хичээлийг хүргэж байна. За хүүхдүүд та бүхэн дараах зургийг сайтар ажиглаарай. Эхний зурагт суудлын машин дарахнаас Улаанбаатар чиглэлд газраар явж байна гэж төсөөлье. Хоёр дахь зурагт онгоц А цэгээс Б цэгт хөр хөдөлгөөн хийсэн гэж үзье. Бид суудлын машины явсан шилжилтийг автхан векторор дүрсэлж болдгийг өмнөх ангиудтай үзсэн билээ. Тэгэхээр онгоцны явсан шилжилтийг хавтгаад векторор дүрсэлж болох уу? Онгоц агаарт хөрсөн үедээ түүний явсан шилжилтийг хавтгаад векторор дүрслэх боломжгүй юм гэдгийг та бүхэн зургаас харж байгаа хаа. Энэ үед шилжилтийг огторгуйд А цэгт эхлэлтэй Б цэгт төгсгөлтэй чиглэлтэй хэрчмээр төсөөлөн дүрсэлж болох юм. Огторгуйдах чиглэлтэй хэрчмийг вектор гин. Векторыг дүрсэлж байгаа хэрчмийн үрдийг векторын үрд гэх бөгөөд А, Б эсвэл А гэж тэмдэглэнэ. Зургаар дүрсэлбэл А цэгт эхлэлтэй Б цэгт төгсөлтэй векторыг А, Б вектор мөн векторыг жижиг үсгээр тэмдэглэж болно. Тэнцүү вектор. Хоёр векторын хэмжээ болон чиглэл ижил бол уг векторуудыг тэнцүү векторууд гээд А вектор тэнцүү В вектор гэж тэмдэглэнэ. Зургаар дүрсэлбэл ингэж дүрслэх нэ. Өөрөөр хэлбэл эдгээр векторуудын урт нь мөн чиглэл нь тэнцүү байх нь гэдгийг анхаарна. Эсрэг вектор. Хоёр векторын хэмжээ ижил боловч чиглэл нь эсрэг бол уг векторуудыг эсрэг векторууд гинэ. Зургаар дүрслэе. А вектор, Б вектор мөн хасах А вектор. Эндээс харахад А вектор нь хасах В вектортой тэнцүү, эсвэл хасах А вектор нь Б вектортой тэнцүү байна нэ. Жишээ бодлогоо. ABCD A1B1 C1D1 параллел B гэдэг үгдөө AA1 вектортой тэнцүү вектор. BC векторын эсрэг векторуудыг нэрлэхээрээ хийсэн дасгал ажиллая. За, хүүхдүүдээ зургаас ажиглаад өөрсдөө хийх гэж үзээрэй. AA1 вектортой тэнцүү векторыг дүрслэе. DD1 вектор BB1 вектор мөн CC1 вектор. Эдгээр векторууд чиглэл нь ижил мөртлөө урт нь тэнцүү гэдгийг анхаараарай. За BC векторын эсрэг векторуудыг нэрлэлээрэй. Хасах DA вектор, хасах DA1 вектор, хасах C1B1 вектор. Өөрөөр хэлбэл эдгээр векторуудын уртууд нь тэнцүү мөртлөө чиглэл нь эсрэг байх нэ. За та бүхэн сурах бичгийнхээ 1, 3, 4-ийн бэ дасгалуудыг бие дааж бодож саяны сурсан мэдлэгээ баттгаарай. За бид өмнөх ангиудаа хавтгаан векторын вектор дээр хийх үйлдэлүүдийг үзсэн байгаа. Тэгэхээр нэмэх үйлдэл, хасах үйлдэл, үржүүлэх үйлдэл, скалар үржүр гэх мэт үйлдлийн чанаруудыг үзсэн бөгөөд хавтгаан векторын үйлдэлүүд нь огторгуйн вектор дээр мөн ижил бийлэх нэ. За өмнөх ангид үзсэн үйлдлийн чанаруудыг сэргээе. А вектор дээр В векторыг
залгахад А векторын эхлэл дээр эхлэлтэй Б векторын төгсгөл дээр төгсгөлтэй AB 2 векторын нийлбэр вектор гарах нэ. Өөрөөр хэлбэл энийг бид нэр өмнөх ангида векторыг нэмэх гурвалжингийн дүрэм гэж үзсэн байгаа. Нэмэх үйлдлийн чанаруудаа сэргээ, байр суулгах хууль, үйлчлэх хууль, тэг векторын чанар, эсрэг векторын чанарууд үзсэн лээ. Хасах үйлдэл. Огторгуудах AB 2 векторын хувьд А вектор дээр нэмэх нь X вектор тэнцүү B вектор байх X векторыг А ба B 2 векторын ялгуур гэж нэрлэнэ. Зургаар дүрслэвэл. Аа, энэ зургаас харахад А вектор дээр X векторыг нэмвэл B вектор гарна. Эндээс X вектор болох юм бол B вектороос А векторыг хасах нь. Өөрөөр хэлбэл B вектор дээр А векторын эсрэг векторыг нэмнэ гэсэн үг. Тэгэхээр X векторын үрт бол 2 векторын ялгуур байх нэ. Огторгууд тэг векторээс ялгаатай А вектор ба дурын лямбда тоо байг. А векторыг лямбда тоогоор үржүүлэхэд гарсан векторыг лямбдаг үржих нь А вектор гэж тэмдэглэнэ. За зураг дээр А векторыг ямар нэгэн дурын лямбда тоогоор үржүүлсэн вектор төрслөгдөж байна. За хэрвээ лямбда тоо эерэг байвал лямбдаг үржих нь А вектортай ижил чиглэлтэй. Лямбдаг үржих нь А вектортай тэнцүү өрттэй байна. Хоёрт нь лямбда сөрөг тоо байвал лямбдаг үржих нь А вектортай эсрэг чиглэлтэй. Хасах тэмдэгтэй лямбдаг үржих нь А векторын вектортой тэнцүү өрттэй байна. За зурагт төрсөлвөл лямбдаг үржих нь А вектор лямбда тоорын сөрөг байвал векторын чиглэл эсрэг байгааг анзаараарай. За урт гэсэн учраас мэдээж урт бол эерэг хэмжигдэхүүн байна гэдгийг та бүхэн мэдж байгаа. За үржүүлэх үйлдлийн чанар. Мөн бүлэглэхээ. Байр солихоо. Хаалт нээх. Үлүүд бас бэлэн. За огторгуйн тэгшинцэд координатын системд өгсөн цэгийн хувьд координатын их дээр эхлэлтэй уг цэг дээр төгсгөлтэй векторыг өгсөн цэгийн радиус вектор гэнэ. А вектортой тэнцүү OP радиус вектор байгуулъя. За мэдээж огторгуйн вектор байгуулах гэж байгаа учраас огторгуйн тэгшинцэд координатын систем буюу X, Y, Z тэмдэглэлтэй тэгшинцэд координатын системийг сонгож авна. За дурын А вектор би X1, Y1, Z1 гэсэн зэвүүд аваад за мэдээж эхлээд X, Y гэсэн автха дээрээ P1 зэгийг байгуулна. За түүнийг Z тэмдэглэхтэй параллел шулуун дотоод P зэгийнхаа координатыг болгоно. За P зэгийн координатыг O P векторын координат гэж нэрлэнэ. Хэрвээ P зэгийн координат нь X1, Y1, Z1 бол OP векторын координат нь X1, Y1, Z1 гэж бичигдэх нь. OP векторын урт нь OP хоёр цэгийн хоорондох зайтай тэнцвэр бол хоёр цэгийн хоорондох зайг олдог тумьяасаар OP векторын урт нь X1-ийн квадрат дээр нь Y1-ийн квадрат нэмэх нь Z1-ийн квадратаас квадрат язвар нэ. За жишээ бодлогоод өгтргүн тэгшинцэд координатын системд OB векторыг дүрслээрэй гэж нөрөлдөл радиус вектор дүрслэх нь.
За эхлээд OX-ийг хавтгаад B1-ийгээ байгуулна. B1-ээс OC тэмдэглэхтэй параллел шулуун. Дараа. За OB вектор төрслөгдөж байна. Үрэлбэл OB гэсэн радиус вектор ингэж төрслөгдөх нэ. Бодлого номер 2. OA вектор нь 4, 5 хасахны гэсэн координаттай бол эдгээр векторын энэ векторын уртыг олоорой. За радиус векторын уртыг олдог том ёсоор 4-ийн квадрат дээр нэмэх нь 5-ийн квадрат, нэмэх нь хасахныгийн квадраттаас квадрат язгуур гаргаад язгуурын дор 42 болжээ. За та бүхэн сурах бичгийн 106 дугаар үзсэний 16, 17, 18, 19 дугаар тасгалуудыг бий дааж бодорой. За, суур нэгж векторын тухай ойлголтыг октогон тэгшин зүт координатын системтэй чиглэлэн OX-ийн хэлхийн эерэг чиглэлтэй ижил байх нэгж урттай векторын ин чиглэл нь O-эрэг тэнхлэгийн эерэг чиглэлтэй ижил байх нэгж урттай векторын G. Чиглэл нь OZ тэнхлэгийн эерэг чиглэлтэй ижил байх нэгж урттай векторын K гэж тус тус тэмдэглэв. E, G, K векторыг суур нэгж вектор гэнэ. E, G, K. E векторын координат тик, тик, тик. G векторын координат тик, нэг, тик. K векторын координат тик, тик, нэг. За, жишээ бодлогоо хүмүүдээ. Координатын ихийг D, 4, 3, 5 гэсэн координаттай зэрэгтэй холбоход үүссэн векторыг E, G, K векторар илэрхийлээрэй. За, зураг дээр D зэрэгтэй холбоход үүссэн векторыг E, G, K векторар илэрхийлж харуулсан байна. За, мэдээж O, E вектор нь 4 E вектор болно. O, E вектор нь 3 E вектор болно. OZ вектор нь 5 K вектор болох нэ. За, OE, CF тэгшин зүтийн хувьд параллел грамын дүрэм. За, параллел грамын дүрэм гэдэг юм бид нэ гурвалжингийн дүрмээс гаргаж авдаг утсан байгаа. Тэр дүрмээр OC вектор бол OF дээр нэмэх нь OE вектор тэнцүү 4 E вектор дээр нэмэх нь 3 G вектор болох нь. OCD G тэгшин зүтийн хувьд параллел грамынхаа дүрмийг мөн ашиглавал OD вектор бол 4E вектор дээр нэмэх нь 3G вектор, нэмэх нь 5K K вектор болох нэ. Координатараа өгөгдсөн векторын үйлдэл. За, энийг бид нараас өмнөх ангид үзсэн. Хавтгай векторууд дээр бас үзсэн. Хавтгай вектор дээр тухайн вектор бол 2 координаттай байдаг бол октогон дээр вектор бол 3 координаттай байна гэдгийг та бүхэн харж байна. За, хэрвээ 2 векторыг харгалзан нэмвэл түүний координатуудыг нь харгалзан нэмнэ. 2 векторуудыг хасвал мөн координатуудыг нь харгалзан хасах нэ. За, векторыг ямар нэгэн тоогоор өрчүүлэх юм бол тухайн векторынхаа координат бүрийг уг тоогоор өрчүүлнэ. За, жишээ бодлогод А векторын координат өгсөн, Б векторыг тэгтэг 2 гэж өгсөн, С векторын координат асах 1, асах 2, асах 3 гэж өгсөн бол М векторын уртыг олоорой. За, эхлээд бид нар ихний алтан дотор байгаа 2А векторын координатуудыг олъё. Тэгэх бол векторыг тоогоор өржүүлэх дүрмээр А векторын тоо бүрийг 2-оор үржиж аравна. За, дараа нь 3B векторыг олох шаардлагатай. Мөн B векторын координатыг
3-аар үржүүлэх нь C вектор хэвээрээ байна. За эхний алтан дотор 2А вектор засан 3Б вектор нэмэх нь C векторээ харгалзан хасаад нэмбэл хасах 5, 4 хасах 11 гэсэн координатын вектор үүсэх нэ. Дараагийн хаалтнаас хасах А векторыг бол хасах А вектор бол бодлогын өгдөлд өгөгдсөн А векторын эсрэг вектор учраас хасах нэгээр үржинэ. 2B вектор мөн B векторын координат бүрийг 2-оор үржинэ. За C вектор хэвээрээ байна. За сүүлийн хаалтнаас эдгээр векторуудыг хооронд нь харгалзан хасаад нэмбэл 1 хасах 5 хасах 6 гэсэн координаттай вектор гарах нь. Бодлогод m векторуудын уртыг олорулсан учраас m векторыг олохтой байдаг. Эхний хаалтнаас дараагийн хаалтанд олсон векторын координатуудыг харгалзан хасвал хасах 6, 9, хасах 5 гэсэн координаттай вектор гарна. За энэ векторын уртыг олохдоо векторын уртыг олдог томьёог ашиглаад болбол хасах 6-ын квадрат дээр нэмэх нь 9-ын квадрат, нэмэх нь хасах 5-ын квадрат, тас квадрат дээр зургаад ойролцоогоор 11.9 гэсэн утга гарчээ. За хүүхдүүд та бүхэн өнөөдрийнхөө хичээлийг баталгаад сурах хичээлийн 105-аас 111 төрх үзсэний эдгээр дасгалуудыг бий дааж бодорой. Хичээлдээ идэвхтэй оролцсон сурагчдаа баярлалаа.